сайн бацгаано уу? Enkhmandakh байна. Миний дараагийн бүтгэнд тавтан морилно. За, энэ удаагийн хамтлагаар би гудамжаар явж стрит фудыг идээд тэгээ оноо өгөх байгаа. Ер нь бол пантам тэгээ бүхтийн 150-аар америк стрит фуд байгаа. Тэгээ би ерөөсөө тэднээс нэг ч хамтлаж үзээгүй өмнө. А надад тэгээ 50 мянга төгрөг байгаа. Би тэгээ 50 мянга төгрөг тааруулаад өнөөдөр стрит фуд идэх байгаа. А хамгийн ихнийхээ стрит фудыг идэцгээе. Би нэмэт эд тэг үзэж байна. Аа. Аа, ихнийх нь нэмэт. Тэрэг махшиг ламптай мэн. Нэмэтсний махшиг. Хүмүүс амар хараад байна. Нэмэтстэй чипс эдэж штэ. Би нэмэтстэй чипс эдэж үзсэн. Яг тэрэн шиг амттай гэж байна. Тэр би энд нэг 10-аас 9 оноо өглөө. Ер нь л гоё амттай байна. Амар гоё нэг тийм гашуун биш. Ер нь л гоё тохирсон амттай байна. Тэн чи үү? Фиш кейк гэх юм. Загсны бөмбөлөг. За энэ бол загсны бөмбөлөг. Загсны бөмбөлөг нь болохоор жоохон халуун ногоотой дүү амттай. Тэгээд нэг амар бол гоё биш, амар бол муухай биш юм. Тэгээд би энд нэг 10-аас 7 оноод дүү. За энэ хавчны махнаас амжч үтсгээ. Оо ийм цааста исэн мэн. Тэгээд шүү цааста нь барай. Бараг энэ цааста нь үтсгээ. Айнаас гоё амттай. 10-аас 9 оноо. Огбог шиг. Гэхдээ махан. За энэ үлээ. Аа энэ сам баха. Би өмнө сам баха ерөөсөө идэж үзээгүй. Тэгээд ер нь нөгөө манай монголч далаад гарцгүй болохоор би далаан гаралтай амтны махыг ерөөсөө идэж үзээгүй. Тэгээд өнөөдөр идэж үзэж байгаадаа баяртай байна. Аа загас бол идэжсэн. Тэгээд хавт мавттай чипс иднэр бол идэжсэн. За сам баха амтцгаая. Ойнтэн. Байла. Ойнтэн. Арвац 9 оноо. Яг самар хашиг амттай. Тэгээ самар хоо яг ямар амттай. Тэгээ самар хоо самар хашиг амттай. Энэ үлээ. Бас нэг юу нэг нэг. За ямар ч нэг бөмбөлөг байгаа. Нэг тарын юу аймаг нэг тарын амцон дээр. Тэнд дээр. Энэ надаа амар хатчихсан махан хатчихсан. Задан. За тэгвэл нэг тийм амар гоё юм шүү дээ. Яг нь энгийн байдаг амттай юм. Тэгвэл би нэг 10-аас 7 оноо өгөө. Атан гаралтай стрит фуд нэг ийм юм амттай байла. За дараагийн стрит фуд руу явцгаая. Одоо Dreamit-ийн гэсэн ордерээр суулсан байна. Тэгээд энийг 10 мянган төгрөгөөр сая Taco-ны гадраас авсан. Тэгээд ямархан тэн мэдтгүү. Тэгээд одоо амтлаад үгүй. Тэгээд бас нөгөө нэг Facebook дээр байсан алдартай бүгнээс авсан. Энийг болохоор 43 мянган төгрөгөөр авсан. Тэгээд бас Bubble-т явсан. Тэгээд энэ амтлаад үгүй. Батрахгүй. Энэ бол тэгээд үлсэн үед идэхэд гоё юм байна. Тэгээд би сая баахан 70 хоол идсэн болохоор болохгүй байна. Тэгээд 10-аас 7 оноо болоо. Идэхэд жоохон хэцүү юм байна. Гурил нь амар хэцүү. Нөө нэг алтартай дөрвөн байна. Тэгээд дөрвөн бол яг жинхэнэ солонгос амтай байна. Тэгээд 10-аас 9 оноо болоо амар гоё юмтай байна. Та үлдсэн мөнгөний 24500 болсон байна. Сайн мөнгөөр нь 3 хоол болгоно гэж бодчихъя. За 24000 бэрэд дараагийн стрит фуд руу явцгаая. Few moments later. За маш олон сонголтууд байна. Тэгэд энэ аймаг их хүмүүс очихлаа байгаа болохоор энэ My Binks дээр очиж батар цай.
Зээр мэн юм даа. It's my thing, so... Энэ амар гоё юм таа мэн. Тэгээд энэ доторх цагаан юмс үгсэн. Тэгээд таарвас тэгэн чихэр дүрн чихэрнүүд. Тэгээд ингээд ер нь бол амар гоё юм таа мэн. Би энэ 10-аас 10 оноо өглөө. Хоол идэх ёстой ч гэсэн энэ зарим гоо амар гоё харагдаа. Тэгээд амар олон хүмүүс очих болоод ирсэн болохоор энэ сонирхол үтэн чинь бүр авсан доо зүйлс харамсмааргүй тийм зарим байна. Тэгээд 8500 авсан. Дүнхэр гоё юм таа. Тэр Япон хоол руу орох юм бол хаачлаа. За саяны авсан хоол минь яки удаан. Тэгээд гадаа идэхсэн чинь миний царай харагдахгүй, тэгээд хоол бас харагдахгүй. Тэгээд нэг сэрүүл дотор орж ирээд суудсан байна. Тэгээд амтлагаа сая бүр хийж байгаа юм гэж байгаа амар сүртэй юм тий. Тага голомшны хоол идэв. Гой амттай юм байна. Oh my god. Wow. Өрөн зөндөө хоол идсэн болохоор ер нь бол баггүй юм. Тэг гэртээ очиод идэв. Тэгээд гэртээ очиод болцгаая. 12 o'clock midnight. А одоо би тэг гэртээ ороод ирсэн байна. Тэгээ одоо унтах чинь. Тэгээд өнөөдөр амар олон газраар яваа зөндөө алхацсан болохоор жоохон ядраад тэгээд одоо ерт унтлаа. Нотагийн бичлэгийн үрээ дуусчихин. Тэгээд бичлэгийн минь үзэнд үнэхээр их баярлаа. Лайк дараа, subscribe дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя.